Улсын хурлын инновацио цахим болон банкны хорооны дарга Батчуур харилцаа холбооны зохицуулах хорооны үйл ажиллагаатай танилцсан байна. Манай улсад 2009 онд зөөврийн цахим төхөөрөмж ашиглаж байгаа иргэдийн тоо 65,000 гаруй байсан бол өнгөрсөн оны судалгаагаар давхардсан тоогоор 3,707,000 төрч 12 жилийн дотор 54 дахин өссөн байна. Цахим технологи хөгжийн хэрээр хэрэглэгчдийн аюулгүй байдлыг хангах шаардлага тулгарч байна. Энэ тал дээр манай улсад дэлхийн нийтээр ашиглаж байгаа гадны томоохон групп компаниудтай хамтран ажиллаж байна. Манай улсад арга гаруй жилийн хугацаанд харилцаа холбооны салбар маш хурдастай хөгжиж байна. Тухайлбал 2007 онд 6975 км шилэн кабелийн сүлжээтэй байсан бол энэ оны байдлаар дээрх доо 6.8%-аар өсч 47,382 км шилэн кабель суурилуулж 21 аймаг интернетэд холбогдсон байна. Ингэснээр суурин интернет хэрэглэгчдийн тоо 14 жилийн хугацаанд 23 дахин нэмэгдэж 395,000-д хүрсэн бол гар утас зөөврийн компьютер гэх мэт хөдөлгөөний төхөөрөмжөөр интернет толбогдох хэрэгдийн тоо 3,707,200 болж 54% өссөн байна. Гэхдээ хүн амын тооноос давсан үзүүлэлт гарч байгаа нь нэг хүн 2 болон түүнээс дээш гар утас ашиглаж хэд хэдэн үүрэн телефоны дугаартай болсонтой холбоотойг алдныхан хэлж байлаа. Мөн айлууд Univision, Sky Media, MobiNet гэх мэт олон сувгийн төхөөрөмж ашиглах нь нэмэгджээ. Иймхүү цахим харилцаа холбоо сайжрахын хэрээр тухайн салбарын орлого нэмэгдэж 2021 оны байдлаар 1.6 их найт төрөлт хүрсэн байна. Техник технологийн хөгжил бидэнд давуу талтай ч үүнийг ашиглаж гэмт хэрэг үлдэж хүүхэд залуусыг салар самаа нуруу татах нь нэмэгдсэн юм а. Тиймээс хин талын хяналтыг сайжруулах хэрэгтэйг улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Батчуур онцоллоо. Хамгийн одоо сүүлийн мэдээлэл миний авсан мэдээлэл 2.8 сая хүн Facebook хэрэгдэж болсон. Манай тал Metaverse компанитай бол ногоон каналаар шууд ажиллаж байгаа зөв хэрэг. Дээрээс нэмээд одоо fake news-ийг одоо ялгадаг тийм үйлчлэг Монголд орж ирсэн гэж ойлгож байгаа зү. Тусаар төгөлсөн улс гэдэг улам баталгаажинд бол өөр юмсан сателлиттай болж мэдээлэл интернетээр шууд одоо хоёр хүчээс хамааралгүй урах тийм болцоо байгаа. Тэгэд энэ дэжс манай бас цахим үндэсний том зорилгоуд нэг. Төр оролцоод ирэхээр мэдээж тэнд хүн суртал ямар нэгэн одоо операторуудад аль нэгэн компани давуу ирэх олох энэ асуудлууд бол бас бид бүхний зайлшгүй зогсуулж байх хэрэгтэй ажил байхаа гэж боддог. Харилцаа холбооны одоо энэ интернет орчны хөгжил өөрөө маш хурдтай явж байгаа учраас шинээр гарч ирж байгаа энэ аппликейшнууд энэ одоо үйлчилгээнүүд дээр бас хурдан одоо арга хэмжээнүүд авч хяналтаа зөв тогтоож чадвал тэгээд бид бүхний одоо үйл ажиллагаа улам сайжрах байхаа. Одоогоор манай улс цахим хаалтлаг болон хууль бус агуулгатай зүйлсийг устгах тал дээр Meta болон бусад томоохон компаниудтай хамтран ажиллаж байгаа ч манай улсын хууль эрх зүйн байдлаас болж бүгдийг нь устгах боломж байдаггүй. Мөн цагдаа хууль нэлтийн байгууллагын хамтын ажиллагаа 30% төрөхгүй байгаа учраас үүнийг сайжруулах шаардлагатайг харилцаа холбооны зохицуулах хороноос мэдгдсэн юм а. 22 оны 8 сарын байдлаар бол одоо 715 линк явуулсанаас 218 нь устсан буюу одоо 30% гүйцэтгэлтэй одоо байж байгаа. За бусад үед бол 40% гэсэн байгаа одоо сонгуулиудын үеэр ковид үеэр бас нэлээд амжилттай ажиллаж байна. BPC компани дагс мөрдөх өссөн хэмжээг зөрчөөгөө нэгдүгээр, хоёрдугаарт бидний үзснээр энэ бол Монгол улсын хуулиар бүрэн зөрчсөн гэдэг нь тодорхойгоо байгаа учраас уст толомж өгдөг хариу өрүүлж байгаа учраас энэ хөвөл жоохон бага хэмжээтэй гарч байгаа. Захим орчин төвөгдийг билгийн хүчрэл ашигласан 6 дурсны бол экспорт хийгээд тэр нь Интерполоор дамжаа цагдаагийн газар нийтлсэн гүнийх мэдээллийг ирүүлдэг. Мөн тухайн контентийг яралтаар захим орчинд байгаа аль ч платформ дээрээс нь устгах боломжтойгоор энэ экспорт системийг оролцож явж байгаа. Манай хонхрын станцыг аналогоос тон систем шилжүүлэхээс эхлээд сансрын хиймэл дагуулаас шууд мэдээлэл авдаг болох зэрэгээр хүчин чадлаа сайжруулж шин технологиг нэвтрүүлэхээр зорж байна. Ингэснээр хоёр хөршөөс хамааралгүй болж мэдээллийн аюулгүй байдал хангагдах давуу талтай юм а. Ингэж дэлхийн цахим хөгжилтөд энэ зэрэгцхийн тулд 5G үйлчилгээ нэвтрүүлэх хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар 100 гаруй улс энэ сүлжээг нэвтрүүлээд байгаа юм байна. 5G сүлжээ одоо бүрэн нэвтрүүлснээр Америк улсын эдийн засаг бол 4-өөс 7 тэрлион доллар нэмэгдэн GDP-д нь дотоодын бүтээгдэхүүнд нь мөн 4-өөс 6 сая шинэ ажлын байр бий болно гэсэн. Энэ хичнэ Америкийн жишээ ч гэсэн энэ бол Монгол улс ч гэсэн харьцангуй бага хэмжээгээр үйлчлэл нь бий бүр идэлтэй байгаа. За өнөөдрийн байдлаар бол дэлхийн 150 орны 500 гаруй операторууд 5G дээр шилжсэн байгаа. Мөн дэлхийн 2 тэрбум мөнгөөр хэрэглэгч 5G хэрэглэгч болсон байна. Ачаалт авах чадвар сайн мөртлөө хоол явах чадвар багасдаг. Тэгэхээр одоо 200-300 метр тутам бааз станц суурилна. Засгийн газрын байгууллагууд энэ дээр бол бас өөр албаа маш сайн дэмжиж байшингийн өрөөгөөс гадна одоо гэрлийн шунгууд дээр одоо чөлөөтэй тавих боломжийн нэг үйлчлэл дэмжлэг тусалцаа бас одоо оператор компаниуд хэрэгтэй.
Монгол улс 2025 гэхэд мэдээлэл технологийн дэвшлиг ашиглан дижитал эдийн засгийг хөгжүүлсэн Монгол хүний амьдралыг дээшлүүлэх зорилготой. Мөн харилцаа холбооны чанартай дэвшилтэт бүтээгдэхүүн үйлчилгээгээр хэрэглэгчдийн хүртээмжтэй хангана гэсэн зорилт тавьсан. Энэ хүрээнд 5G шүлжээг нэвтрүүлэх болон үндэсний радио хөтөлбөрийн хяналтын систем болон харилцаа холбооны тоног төхөөрөмжийг сайжруулж, ашиглалт үйлчилгээг нэмэгдүүлэх, цахим орчин дахь мэдээллийн урсгалыг хяналттай болгох зэрэг олон талыг хамарсан ажлыг зохион байгуулна. Үүнд ч улсын их хурлын инновац цахим бодлогын байнгын хороо болон цахим хөгжлийн яам анхаарч, төрөөс энэ салбарыг хөгжүүлэхэд бодлогоос эхлээд бүхий бололцоогоор дэмжиж ажиллахаа илэрхийлсэн юм а.